За сайн байна уу? А өглөө эсвэл өдөр орой минь. За намайг төвшмээр гэдэг. Өнөөдөр би лайв скилийн speaking clearly буюу тодорхой мөн ойлгомжтой ярих сэдвийг чамтай хуваалцах чинь. За тэгэхээр энэ сэдвлөө орохоос өмнө бид нэр эхлээд яагаад ярьдим бэ? А цаашлаад зөв ойлгомжтой тодорхой ярих нь яагаад чухал юм бэ гэдэг дээр ярилцгаа. За тэгэхээр бид нэр яагаад ярьдим бэ? За бид нэр яагаад ярьдаг маш олон зорилгоуд байгаа. За эхлээд бид нэр өөрсдөө бусдад илэрхийлэх гэж, бусдад ойлгуулах гэж, буцаад нийгмийн нэг хэсэг болох гэж өөрсдөө ингээд энэ ярих гэдэг зүйлээ ашигладаг юм байна. За тэгвэл энэ ярилцахдаа бид нэр хэрвээ ярилцах чадвар минь муу бол бид нэр энэ гол буюу саний ярьсан зорилгоудаа маш бага хэмжээний хүрнэ. Ер нь бол бараг хүрэхгүй. Тийм учраас бидний тодорхой зөв ойлгомжтой ярих нь маш чухал скил юм аа. Мөн бид ойлгомжтой тодорхой зөв ярихгүй бол дараах шиг үгүй тийм. Үгүй. Мун дараах шиг. Аа тэгэд. За тэгэд. Ингээд. Тэгэд штэ. За тэгээ яаж яах нөхөд? Тэгэд яаж яах нөхөд? 10 8 19 байдалд хэзээ нэг өдөр таа ч гэсэн орох вэ? Тиймээс бидэнд бусдад өөрийгөө илүү зөв амжилттайгаар ойлгохын тулд зөв байх чадвар нь хамгийн чухал юм байна. Тэгвэл хэрхэн зөв амжилттайгаар ярих вэ? Энэ маш амархан. Нэгдүгээрт анхааралтай зөв сонсох. Хоёрдугаарт дууны өнгө болон аялгаа бас зөв сонгох. Гуравдугаарт үгийн сонголтнуудаа бас зөв сонгох. За мөн цаашлаад дөрөвдүгээрт удаан ярих. А тавдугаарт ярих гэж буй зүйлүүдээ логиктай системтэй байдлаар илэрхийлэх. 6 дугаарт ярьж байгаа хүндээ сонсож байгаа хүндээ жишээ өгөх. 7 дугаарт ярьж байгаа хүндээ асуулт тавьж ойлгож байгаа зүйлийг шалгах. За энэ аргуудаас өөр зүгээр сайд аргууд байгаа л та. Үүнд 1-дүгээрт халуун уух зүйл уугаарай. Халуун уух зүйл нь таныг тайшруулах болно. 2 дугаарт амаа давстай усаар зайлаарай. Эсвэл сооттой ус байсан ч болно. Инхэн таны хоолойг ярьж авах үед аргуулахгүй. 3 дугаарт мөн сайн нойр авах хэрэгтэй. Сайн нойргүй бол та тухайн хүнийг сайн анхааралтай сонсож чадахгүй, мөн ившээх тохиолдолд гарах боломжтой. 4 дугаарт хоолоо тааруулж идээрэй. Хоолоо тааруулж идэхгүй бол та ярьж ах үедээ хихрэх магадлал байгаа шүү. За, үүнх дээрх аргуудыг туршиж үзээд танд ахиц гарна гэж найдаж байна. Туршаад үзээрэй. Гэрийн даалгавраа мартаггүй гэрээ.